Монгол Улсын Засгийн газраас 2023 оны 4-р сарын 28-ны өдөр Улсын хурал өргөн мэдүүлсэн Монгол Улсын хөгжлийн 2024 оны төлөвлөгөө батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэх асуудлыг Улсын хурлын 23 оны 5-р сарын 18-ны өдрийн хуралдаанаар хэлэлцэн шийдвэрлэж төслийн анхны хэлэлцүүлэлт хэлтгүүлгээ Эдийн засгийн байнгын хороо шилжүүлсэн. Эдийн засгийн байнгын хороо 2023 оны 10-р тогтоолоор Монгол Улсын хөгжлийн 2024 оны төлөвлөгөө батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг нэгдсэн хурлаанаар хэлэлцүүлэх бэлтгэл ангах санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүргөхийн ажлын хэсгийг Улсын хурлын гишүүн Батмураар ахлуулж Улсын хурлын гишүүн Дор Чанд өнөр болор цогт гэрэл чин зөрг нарийн бүрэлдэхүүнтэйгээр байгуулна ажиллаа. Эдийн засгийн байнгын хороо 2023 оны 5-р сарын 19-ны өдрийн хурлаанаараа дээр хуулийн тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасныг баримтлан явуулж дараах дүгнэлтийг гаргана. Та бүхэн танилцуулж байна. Байнгын хорооны хурлаанаар тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Инг Баяраа боловсрлын асуудлаар, Улсын хурлын гишүүн Батлууд нүүрсний экспортын асуудлаар, Улсын хурлын гишүүн Гаавиг ашиг тогтмолын бодлого эрчим хүч боловсрлын асуудлаар, Улсын хурлын гишүүн Ганибал хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээ боловсруулалт экспортын асуудлаар, Улсын хурлын гишүүн Оюун Чимэг аюул жуулчлал хөрсний хурлын асуудлаар, Улсын хурлын гишүүн Чин Бүрэн Баян Зүрх дүүргийн нэгдсэн эмнэлгийн асуудлаар тус тус асууж санал хэлсэн болно. Ажлын хэсгийн зүгээс Монгол Улсын хөгжлийн 2024 оны төлөвлөгөөнд тусгахдаг улсын төсвийн эрх хүчээр санхүүжүүлэх төсөл арга хэмжээг Монгол Улсын 2024 оны төсвийн төсөлд тусгах төр хувийн гэрчлийн түншлэл болон гадаадын зээл тусламжийн хөрөнгөөр хэрэгжүүлэх төсөл арга хэмжээний бэлтгэл ажлыг хангах Монгол Улсын хөгжлийн 2024 оны төлөвлөгөөний бэлтгэлийг жиг зохион байгуулах үндэсний баялагын сангийн тогтолцоог бий болгох асуудлыг засгийн газар чиглэл болгосон зарчмын зөрөөтэй сандын томьёолууд болон тогтоолын төслийн хавсардуудад тусгацсан төсөл арга хэмжээнүүдийн нэр томьёог жиглэх, тоон үзүүлэлтүүдийн хувь хэмжээг өөрчлөх санууд бэлтгэснэг байнгын хорооны хурлаанд оролцогчдын олон дэмжлээ. Байнгын хорооны хурлаанаар тогтоолын төслийн анхны хэлэлцүүлэг явуулах үед Улсын хурлын гишүүн Мөнхбаатар Хөвсгөл аймгийн цагтгаан станцыг өргөтгөх Улсын хурлын гишүүн Ганбаатар тогтоолын төслийн 1-р авсралтын шийдвэр гарах бүх төвшөнд нийгмийн зөвшөлт дүнслэн төр олон нийтийн хамтын оролцооны оновчлол тогтолцоог бүрдүүлэх талаар чиглэл тусгах Улсын хурлын гишүүн Шин Зориг тогтоолын төслийн 2-р авсралтын эмнэлгийн барилгуудын санхүүжилтийн эх үүсвэрүүдэд ангиллыг солих Улсын хурлын гишүүн тогтох суурин Шин Зориг нараас Өвөрнгай аймгийн Хожирт сумыг Улаанбаатар Арвахээр энэ чиглэлийн замтай холбох Улсын хурлын гишүүн Чин Бүрэн Баян Зүрх дүүргийн нэгдсэн эмнэлэг барих Улсын хурлын гишүүн Ганибал Баруурт Сүхбаатар чиглэлийн зам гүүр барих Улсын хурлын гишүүн Бат Эрдэнэ Булган Орхон Гишгэндэр гурван бүлэг чиглэлийн автомыг эхлүүлэх Улсын хурлын гишүүн Ингтүшин Дорногов аймгийн Хөвсгөл сумд Гэрэлт Говь Мэтсүргийн Коксын үйлдвэр технологийн парк байгуулах Улсын хурлын гишүүн Батлууд Улаанбаатар Шархуутад Эрдэнэ чиглэлийн автосан барих гэсэн санал гаргасны хурлаанд оролцсон гишүүдийн олон дэмжсэн болно. Улсын хурлын гишүүн Бүрүүд орж Ховд аймгийн Цэцэг сумыг Хэвтэ Тэнгилгийн замтай холбох санал гаргасны хурлаанд оролцсон гишүүдийн олон дэмжээг болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хөгжлийн 2024 оны төлөвлөгөө батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаар Эдийн засгийн байнгын хороон санал дүгнэлт зарчмын зөрөөтэй саналийн томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгнэйг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.
За. За, ажлын хэсгийг танилцуулъя. Чимдийн хөрөл